Шинэ газар, шинэ амьдралыг эхлүүлсэн. Чин сэтгэл чин үнэнч байдлыг үйлчилсэн. Учирсан сэтгэлгээг дэлхийд нь орхиод явсан. Хүрч ирсэн хүмүүн энд олон жаран жаргасан. Тэртээ олон жилийн өмнөх бидний газар нутаг. Тэгэхэд олон морьдон баатар цэргийн агуу урлаг. Тэлмэн газарт мөрөө үлдээсэн он жилүүд. Ахин эргэн ирэх цаг нь болсон гэх миний бодлууд. Онгой тэнгэр бөө үзлээ ахин сэргээ. Эцэг өвгөд бурхан тэнгэр үзэл бодлоо сэргээ. Тэнгэр газрын хооронд сэтгэх зүйл дутуу. Түүнээс гадуур хүндэд сэтгэх үйл илүү. Цэгэлсэн тэнгэр бүгдийг зогсоосон. Тэгэлсэн тэр бодлыг тэгэлсэн. Зэмзийсэн олон өөр цэцгэлсэн. Цэнгэлсэн бурхан бүгдийг сэргээсэн. Тэнгэлсэн хүмүүсээр зовлон ахлуусан. Зовлон болсон хар нүхийг тагалсан. Зөвхөн хүсэн тэр хүний гаргасан. Зэвхийсэн ярцаасан амьтыг үлдээсэн. Зөв хийсэн буян бусдыг гайгаад болоогүй. Шинэ газар, шинэ амьдралыг эхлүүлсэн. Чин сэтгэл чин үнэнч байдлыг үйлчилсэн. Учирсан сэтгэлгээг дэлхийд нь орхиод явсан. Хүрч ирсэн хүмүүн энд олон жаран жаргасан. Учирсан сэтгэлгээг дэлхийд нь орхиод явсан. Хүрч ирсэн хүмүүн энд олон жаран жаргасан. Тэгэхэд биеийг тэнгэрээс хамгаалж тэнгэр өргөн удамтаал. Тэр цэнэрлэх тэнгэрийн цагтаа шүргэлдэх. Тэнгэр газрын шүдэлцээ сүрлэг хайрхан сүмбэр улс мундаалах мөрөн удам талыг бүгд бүрэн. Гишиг буйнаа хайрлсан найман зохис зүг бүрэн. Хорвоод хос үгүй гайхамшиг дүүрэн бүх орчин үр хожид өв болгож үлдээх нь өвөг дээдсийн өөрсдийнхөө ариун цусаар газар шороог ундаалсан утга учир байсан. Чиний дүр харагдаж өвөг эцэг байсныхаа эсрэг сум тавьсан. Өнөөдөр юу болов, хожийн төлөө юу бүтээв, тэдэнд чи юу үлдээв? Хожим чамаас ам асуухад юу хэлэх вэ? Үнэт цагийг дэмий үрч үнэгүй зүйлийг нуруун дээрээ үүрч уучлаарай шинэ ертөнцөд чамд зай алга. Шинэ газар, шинэ амьдралыг эхлүүлсэн. Чин сэтгэл чин үнэнч байдлыг уулчилсан..